Одоо энэ эрдэмчилгээний байгууллагад ах шисэн сургууль тэр эрүүл мэндийн хөгжил юуны төв бид шинжилгээ хийж байгаа энэ коронавирусын хэлбэрийн тодорхой өстө одоо ерөнхийдөө юу вэ эрдэмтэн одоо эрдэмтэд ямар дүгнэлт нүрчээ. За эрүүл мэндийн сайд харуулна. За коронавирусын алдвар маань одоо вирус маань дотор их бас олон төрөл байгаад байгаа. Манай улсын хувьд бол яг аль төрлийн вирус нь орж ирсэн яг энэ генийн дарааллын тогтоох тал дээр бол ажиллаж байгаа. Одоогийн байдлаар бол яг ямар төрлийн ямар генийн дарааллалтай ийм геномтой вирус вэ гэдгийг тогтоогоогүй байгаа. Энийг тогтоодог бас тусгай аппарат, секвенс гэдэг аппарат байдаг. Энэ нь бол манай зоонозын өвчин судлалын үндэсний төв дээр байдаг. Одоо бид бүхэн дахин одоо өндөр хүчин чадалтай ийм аппаратыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хөрөнгө оруулалтаар бас аваад энэ маань одоо удахгүй бас орж ирж байгаа. Инхээр бас нарийн тогтоох бид нар боломжтой гэж харж байгаа. Гэхдээ энэ дээр бол яг эмчилгээнд дээр бол яг аль төрлийн вирус вэ гэдгээс шалтгаалаад эмчилгээнд дээр гарах өөрчлөлт байхгүй учраас энэ маань зөвхөн судалгааны л одоо ач холбогдолтой гэж ингэж бид бүхэн үзэж байгаа.